Чи одоо болчихдгүй. Юу гэсэн үг юм бэ? Чи хүн амтны хажууд болчихооч чи. Мэдрэл муутай юм шиг хамгийн юм гоочлоод тах юм. Дугуй өмснө ч юу гэсэн үг юм? Чи өөрийнхөө амьдрах шиг барийг энэ чи болохгүй байгаа юм хэлэх ёстой юм шүү дээ. Чи өвдөх амьдрах. Дугай дугай. Чи ийш хардаа. Ингээ энэ ийш бороо сагаа болоод ичээр нэг юм бороо тавьдан дундаа нэг тэнийг юм өнгөлөг юм хөрөгч наац аим тэнэг харагдаж байгаа шүү дээ. Яадгийг? Чи ямар надад гаднаас идэх гээд байгаа юм уу чи? Дотортлын идэх юм аа зү. Ээ, энэ миний харалтаа энэ зүгээр модон дээр зүгээр юм хуулга наацсан байгаа тий. Ийм юм шиг хаана үсэ? Чиний сэтгэл энэ юм гэж байна. Мэдрэл юм ярил эргүү царилээд тахаа болч. Чи энэ хар за энэ чи чулуу давсан заяа метр гадаад 250 м энэ зүгээр бол дээс би панел 90 тавьчихсан байж. Чи одоо ямар насаараа амьдарч байгаа 2 3 сар л амьдрах үстэй. Юу гэсэн үг өөрөө амьдрах байгаа байрыг чи хүн харж чи өөрөө энэ чи амарна. Энэ чи тайвширна. Энэ чи бүх хөнгөн зогсохгүй байгаа сте. Энэ тэрийг шикам энэ хар энэ шиг жогоод өө энэ ингэж жогоод гинэ. Гөө наад чи орчин үеийн шийдэл. Тэг чи. Ийм орчин үеийн шийдэл байдгүй заяа. Юу гэсэн үг үндсэн байр болгоноос нэг ингэ харж сонгож таалцсныг авах юм байгаас тэрийг минь. Чамд угаас таалагддаг юм гэж байдаг юм аа. 2 3 байр үзлээ. Болч. Үч бид хоёр одоо нэг давхар нь ийм байгаа юм чи хоёр давхар нь энэс нь долоон дээр байгаа тий. Тэр ингэж байгаа сте. Чи бүр энийг балаа аваа харчих. Өснөө өнгөрөөд байгаа чи. Хүнээ өдөөс цоцор гээл. Салан за. Сал. Сал яах юм? Балаа гог шиг хөөргөр балаа хом шиг очин. Хуцааныг хараа пижакл дээр үстэй тавч авч шаац. Ийм агат гэж байд юм уу? Чи сал заяа би чамдаа угаасаа чамд би хэлэх бодож ирсэн. Үргэлжилийг Оригоос.